За, энэ өдрүүдэд сар шинийн баяр тохиож байна. Тиймээс мэдээний төгсгөлд Монголын буддийн соёлын төвийн тэргүүн Гавжил Лувсанжамс багшийн ирүүлсэн нийт монголчууд үзэгч та бүхэнд зориулсан мэндчилгээг хүргэж байна. За, сайн байцгаана уу. Америкийн Нэгдсэн Улсад ажиллаж амьдарч байгаа монгол иргэд мөн Вашингтон DC орчмын сүсэгтэн олон буддийн соёлын төвийн гишүүд, дэмжигчид, найз нөхөд та бүхэндээ 17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилийн хаврын тэргүүн сарын шинийн нэгний өдрийн түмэн амгалан айлтгая. Манай буддийн соёлын төвөөс хичээл сургуулаа явуулж мөн сүсэгтэн олондоо шашин номынхоо үйл хэргийг гүйцэлдүүлж хүүхэд залуучууддаа Монголын өв соёлоо хүргэхээр хичээн ажиллаж байна. Өнгөрсөн могой жил бид шашин номынхоо үйлийг амжилттай сайхан явуулж дээрхийн гэгээн 14 дэх Далай багшийн Намжил Дацангийн хансар Жадо Ринбүчи багш, мөн Лосолын хансар Лувсансамдан, мөн Лосолын хийдийн Гябон Ринбүчи, Ладак Лхарам Лувсансамдан тэргүүтэй дээдэс багш нараа залж Тарины номын авшгийг хүртлээ. Мөн бүтэн жилийн хугацаанд өөрсдийн хичээл сургуулаа амжилттай сайхан явуулж ирлээ. Ингээд та бүхэндээ энэхүү урган гарч байгаа гал морин жилдээ ивийг эрхэмлэн энэрэл нигүүлсэл сэтгэлээн сүлж эндүүрэггүй билэг ухаанаар оюунаа гийгүүлж эртний сайхан ерөөлийн хүчийг улам баттан туурга тусгаар Монгол улсынхаа ном соёлыг хөгжүүлэн өвлүүлэхийн төлөө хамтан ажиллахыг уриалж байна. Мөн энэхүү сайхан урган гарч байгаа жилдээ эрүүл мэнд байж энх мэнд элбэг сайхны ерөөл бүрдсэн мөн төр ёсны хийгээд шашин номын түмэн олонны цэнгэл цагаан сарын баяраа өлзий буян дүүрэн тэмдэглэхийг хүсэн ерөөж байна. Ингээд би та бүхэндээ сар шинийн энэхүү эхний өдөр хийморийн сан уншиж өгье. Та бүгдийн ажил үйлс хийморьтой цог золбоотой байж бүтэн жилийн туршид аливаа үйлсээ сэтгэжлэн бүтээхийн ерөөлийг өргөе. Ом мажинжанло вадю шаршинду залзалламая тамжсунда бава ханда донсрон тогномже налжирдэги лунда ярлаже ганге толла нагво бонжумшин гарго чогё сон동 дөве вадан сэрже тембае налжирдэги лунда ярлаже дагдар жөве лунда ярлаже синдэрэрве лунда ярлаже бүргдэрдэрве лунда ярлаже чүндэрдэмбе лунда ярлаже нацагсанза сэрген дүдүндэ лунда дэрже реже тембае нагу лунда гүдө жонсолде лүмбу ошин лунда ярлаже дү темберла тена тодо жодлум маржесо 지jallamdo dewen adonge tumbat masumro shandro daksun jomro shedan dagwa lunda ginzum huldo chongwa ye dakjenin zong jomzo je mintanda delagwe birlendo Тедер лунда жептен намгырла дена деге сорле ванданда хаже лунда ярда шемболне пенде болдар лбенда шансол чатур деге зетен сонумдан балжир лунда чогжир дарвадан жөдөн сэржөндө дү дономгу гэгмэл лүнжен дөвен беренлен зөгүндө сурван дү хо понсум 서방 아바 serje reboda jigdun sumje gombo dima sumbumba sanje pama dama je de jangaba dini jigdin gewen da she damba bo de ye ne wurdan ben choro me ya ba jigdun sumdan dakshin la do me chanda chojo damba jirgo namla she ye da dini jigdin gewen da she ne ba bo kindan damba chodun da wen da shen cho me dan la dan lama yen jen choduen sakje zoro ngo chi damba je she dini jigdin gewen da she sumba bo. Ийхүү 7 хоногийн тоо мэдээг өргөлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэн сар шинэдээ сайхан шинэлж амралтын өдрүүдэд аяга таатай сайхан өнгөрөөгөөрэй. Дараагийн мэдээгээр уулзъя.